Баатарлсан, буянтай төр нь бадарсан, энэл сайхан жилийнхээ моринох буян дэлгэрсэн, өлзий хутга нь оршсон, дээдийн дээд машид сайхан өдрөө гэж түмэн гайхамшиг бүрдсэн, төрлөх хайртаг орныхоо байгалийн үзэсгэлэн дэлгэрсэн баялагтай Монгол орондоо эрдэнэт хүний биеийг олж төрсөн энтний сайхан хүү Энхжаргалын Баянжаргалынхаа алтан хонгор сэвлийг нь өдөө баясгаж байгаа өдөр нь юм байна. Зээ түмэн жилийн түүхтэй төрөлх Монгол орныхоо өр нэртэй суламжлагдаад өвөг дээдсийнхээ заншлыг өнөө хүртэл үр хүүхдүүдийнхээ үс сэвлийг үргээхдээ хүртэл тооны 6-гаар тохир таарсан насанд нь онгон сэвлэгийг үргэлжлэн олон үеийнхэн уламжлан дагаад сайн жилийн сайн сар, сайн сарын сайн өдөр, сайн өдрийн сайн цагт хэзээ хэдий байна гэж лам хувраг улсуудаас лавлаж сувлаж асуугаад өлзийтэй гэсэн өдрийг нь өнжин өнжин хүлээж, буянтай гэсэн өдрийг нь байн байн хүлээж, өнөөдрийн өлзий буян тэгш дүүрэн өдрийг томилон авч эрхэм сайхан хүү Баянжаргалынхаа энэ сайхан найрыг нь үүсгэж байгаа юм байна. Эрхэм сайхан хүү Энхжаргалын Баянжаргал нь гэвэл аав ээжтэй ачлалтай, ахан дүүстэй элмэрэлтэй, ард олондоо түшиг тулгуурлалтай, төрийн түшээд эрдэмлэг сайхан хүн байхыг бэлэгшээгээд ивээл жилдээ нагац бэргэн эгч Гантулагийн бүрэн сүрэнгээрэн алтан хонгор сэвлэгийг нь өдөөн баясгахдаа мөнгөн хайчны амыг нь нээж мөнх насыг нь даатгаад гам бариултай хайчныхаа гар мултар бүрийг нь дамжуулан ерөөсөн энэ сайхан хүүхдийнхээ баруун талын шанаанаас нь авч үргээмэл бадамжин ухаа цэцэг дэлгэрч байхаар бэлэгшээгээд ороо дээрээс нь авч үргээмэл Очирбаан бурхан задарч байхаар бэлэгшээгээд ар шилэн дээрээс нь авч үргээмэл авьяас билэг нь дэлгэрч байхаар бэлэгшээгээд зүүн талын шанаанаас нь авч үргээмэл зүүл бүрийн цэцэг дэлгэрч байхаар бэлэгшээсэн энэ сайхан хүүхэд маань цаашдынхаа амьдралдаа урдуураа гарсан бүгдийг ундаалдаг, хойгуураа гарсан бүгдийг хооллодог, найдан жүжиг шиг өнөр өтгөн, намсраа бурхан шиг баян тарган хүний хүү төрлийн чимэг гэдэг шиг тэнгэрийн од үүрийн цолмон гэдэг шиг энэ сайхан Баянжаргал хүү маань элбэг дэлбэг амьдралтай явахын өлзий дэмрэлтэй ерөөлийг өвөг дээдсээс үлдээсэн үгэн хүртэл сургаал болдог өгүүлбэр бүрэн ерөөл болсон ба сайхан ерөөл маань тэгш дүүрэн оршиж явахыг амны мэндийг аштын дээд айлтган барьлаа. Хурааг, хурааг. За хурааг. За миний хүү. За ахынхаа үгэнд орно шүү. За. За ингээд ивээл жилтэй хүнд энэ сайхан сүүгээ өргөё. За тэгээ өөрөө амсч Сайн уу? амсаад хүүдээ өгөө. Сайн уу? За эгчийнхээ үгэнд ороорой. За тэр сайхан юугаа. За өөр шүү миний хүү. Өө мундаг. За. За түмэн хоньны түрүүнд явдаг түнтгэр халзан хонь, мянган хоньны түрүүнд явдаг манхан халзан хоньны эдээ шүүснээс энэ сайхан гам бариултай хайчны эрэндэн хүргэлээ. Мөнгөн хайчны эрэндэн хүргэж мөнх насыг нь даатгалаа. Тэгээд мэс биш тосоо гэж одоо энэ сайхан домоор одоо энэ ивээл жилтэй нагац эгчд нь хүргье. За тэгээд энэ хадгаа энэ боочих. Йоо чиний юуны Хадгаа шүдгүй наадах чинь зөв. Газар дээр битгий юм. За тэгээд Нөө цэнхэр охинд баяр хүргэе бэлгээ өгнө шүү одоо та нар. Юу Баянжаргал. Өгч байгаад яа чи те? Тийм. Орох байх те. За. Ястаа гоё. Бэлэг авах гэж байгаа мó? Яа, ястаа. За, за. Одоо миний дүү их өө. Нааш асуу. Хүнийг хүндтэй хүн дээрээс бүгд дээрээс. За. Бүх бус төрийг хийчихсэн шүү. За энэ их олон түмэн хоньны хон Суухгүй юм байна. Зогсоодоод яваа. Төрийн салбын хамгийн эдээрийг ээжийг хүргэсэн одоо эдгээр эхлээд ахын дүү молоо зүгээр зүгээр ингээд талбарыг тавьчих. Яа, гяс гяс хурдан. За баятан нааш. За яа нааша. За яа нааша. За чи яах вэ? Би ингэ заяа За яасан гоё юм бэ? Бэлэг авсан хүн чинь ийм гоё байдаг байхгүй юу? Аа Аа яа. Тэр суучих бай. Поророо л. За тэрийг хүмүүс хөөе. Туслаад тэр хуут муут нь Тэгээд Энэ уутан цаана орчуулаа. Тэрийг гаргаад. Аавдаа ээждээ энэ Ингэж санагдээ сайхан болоорой. Оройноос нь авдаг. Лавхан лавхаа. За. Өөрөө чи ирэх ёстой. Битгий харуул. Битгий харуулаа гацаа гэсэн шүү дээ гацаа. Өөр Айлд очиж гүн зан. Тэр л гэж. Ажлын юм шүү дээ. Мэргэжлээр. Мэргэжлийн юм шүү. Ерөөсөө тийм. Аа. Харуулахгүй л явчихсан юм За парарагийн нөгөөр. дээ. Парарагийн нөгөөр. байхгүй.